Алцуулъя. Засгийн газрын бүтцэд өөрчлөлт орсонтой холбоотойгоор тамхины тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг хаврын чуулганаар оруулахар болсон байна. Энэ хүрээнд дутаат болон электрон тамхины хүний биед үзүүлж байгаа сөрөг нөлөөг судалж, олон улсын судалгаанд суурилан тамхинд ногдох онцгой татварыг нэмэх хэсэг асуудлыг хилэлцэх юм байна. Манай улсад 3 хүн дутмын 1 нь янжуур болон электрон тамхиг өдөр тутамдаа хэрэглэдэг их албан судалгаа бий. Тэгвэл утаат болон электрон тамхины хэрэглээ ихтэй улс орнуудад тамхинд ногдуулах албан татварын хэмжээ өндөр байдаг нь. Тодорхойлбол Шинэ Зеланд, Их Британь, Нидерланд зэрэг хөгжингүй орнуудад нэг тамхинд ногдох онцгой албан татварын хэмжээ хамгийн өндөр буюу 132,000-аас 362,000 төгрөгийн хооронд байна. Харин манай улсын тухайд 2021 оны байдлаар тамхинд ногдуулах албан татварын хэмжээг 4,600 төгрөгөөр тогтоосон байна. Энэ нь бусад улс орны дундчтай харьцуулахад 20 дахин бага үзүүлэлт юм. Хаврын одоо чуулганаар өргөн барьж хилцүүлээс юм бодолтой бол бай. За одоо бол электрон тамхи ямар нэгэн хуулийн зохицуулалтыг явж байна. А зах зээл дээр бол ороод ирсэн. А манай иргэдийн дунд электрон тамхи одоо хэрэгждэг. Ялангуяа одоо залуучууд бас хүүхдүүдийн ч одоо дунд нэлийн тийм өргөн хэрэглээ болцсон юм асуудлууд байна. Тийм учраас хаврын чуулганд энэ тамхины ялтын тухай хуулинд одоо өөрчлөлт оруулах асуудлыг оруулна. За миний барьж байгаа бодол байсвар бол утаат тамхи болоод электрон тамхинд тавих одоо тэр шалгуур ялангуяа нөгөө худалдаалах борлуулах одоо зэгтэй холбоотой асуудлыг нэг одоо ижил одоо төвтөлд бол авичхан зөвтэй авах гэж бодчихжээ. За хоёр дахь асуудал нь одоо бол утаа тамхи онцгой албан татвар төлдөг. За электрон тамхи бол шинэ одоо хэрэглээ зах зээл рүү орчихсон толботоор хуулийн зохицуулт учраас онцгой татвар одоо төлөхгүй байдаг. Тийм учраас бол энэ бас онцгой татврыг ижил одоо төвшин татвартай болох асуудлыг шийдэх зүв байх гэсэн юм бодолтой бол байна. Тэг ийм одоо чиглэлээр бас судалгааны ажил тодруулах асуудлуудыг нэлээд наривчилж үзээ тэгээд зах хуулинд одоо өөрчлөлтөх асуудлыг оруулна. Аль нэг нь иргэдийн эрүүл мэндэд одоо бас үзүүл сөрөг нөлөөл нь бас өндөр байна гэж үзэх юм бол бас онцгой татвар ба тэрийг нь одоо зохицуулах юм одоо бас зохицуултын бодлого явуулна гэсэн юм бодолтой. За бусад орнуудын туршлагыг харахаар бол зүгээр зарим орнуудад ялангуяа нийт одоо судалгаа үзлэн 32 орнд электрон тамхины худалдаалт борлуулалтыг бас хоригдсан орноч ус байдсан байл. Тэгээ тийм нэгэн зах зээл алдахгүй гэсэн, нэг нь одоо зах зээлд нэвтрэх гэсэн, нэгэн хэрэглэгчдийн тоог бас бууруулахгүй гэсэн, нэг нь хэрэглэгчтэй одоо болох гэсэн юм сонирхол аль алинд нь байгааг бол үүсэхгүй байна. Тэрийг бол масан одоо мэдчих. Гэхдээ аль нэгнийх нь одоо би давтахгүйгээр л тэр судалгааны ажил дээр тулгуурлаж бусад орнуудын туршлага жишээ дээр одоо тулгуурлаж жил одоо энэ хуулийн зүйлийг оруулна. Магадгүй утаа тамхин электрон тамхинаас илүү одоо тийм иргэний одоо эрүүл мэндэд хор одоо очирулдаг хор одоо чанар өндөрө гэж үзэх юм бол электрон утаа тамхин дээр тамхи дээр онцгой албаны татвар нь бол ара өндөр. Тэр хор чанар нь одоо бага. Нөгөө талаас утаа тамхинаас одоо бас гарах нэг одоо бас арга зам нь одоо бас энэ электрон тамхи болдгоо гэж одоо бас тэр судалгаа шинжилгээний одоо ажлууд бусад орнуудын туршлага одоо нотолж байгаа бол электрон тамхи дээр нь баг одоо татвар тавих ийм асуудал байх шүү үүсэхгүй. Сүүлийн жилүүдэд иргэдийн дунд ВЭП гэж нэрлэгдэх болсон электрон тамхиг дунд сургуулийн сурагчаас эхлүүлэн хүмүүр татаж байгаа. Үүний шалтгааныг холбогдох албаныхан электрон тамхины тухай хуулийн зохицуулалт байхгүй байгаатай холбон тайлбарлав. Тэгвэл хаврын чуулганаар утаат болон янжуур тамхины хүний биед нөлөөлж байгаа хоруу чанарын судалгаанд суурилан татвар нэмэгдүүлэх, цаашлаад электрон тамхинд насны хязгаар тогтоох зэрэг асуудал яригдаж эхлэх нь. Дараагийн мэдээ